Эрдэнэг мус юм дээр лайк тавсан гэж хөөж байна. Эрдэнэг мус юм дээр лайк тавсан гэж хөөж байна. Би намаасаа гарна гэж байхгүй. А энэ нөхдүүдийг намаасаа залж тэрч боллоо гэж хэлэх гээ. Тэгээд энэ гурван авга хөрлөлтгөө. Тэгээд энэ гурван авга хөрлөлтгөө. Тэгээд энэ гурван авга хөрлөлтгөө. Тэгээд боллоо. За баярлалаа. Тэр ардсан нам надад ерөөсө хамаагүй шүү. Би ардсан намын шторкнд тоглосон. Жүжигчнийхээ уднаас. Тэрнээс биш тэр бол миний үг биш. Би өөрөө цохоодсон. Би өөрөө бухимдаад их ард түмнийхөө өөрөөх нь авчигийнхаа талаас ямар ярьсан байгааш. Тэр чин захиалагч. Ардсан нам. Тэрний цаана найруулгач шиж байгаа. Тэр цохол нь бичиж байгаа хүн байгаа. Би зөвхөн хүлсэн аваад тэр текстийг нь амлиулсан л хүн. Яг тэр нэг ардсан намын юмд хүн чинь мэдээж хүн босголж үжгэлж байгаа шүү. Хүн босгол цалинга авалж үжгэлж байгаа. Тэр үндэлж үжгэлээ өөр яасан юм. Одоо тэнгууд одоо намайг ардсан намын хүн одоо ардсан намын одоо тагнуул гэж ойлгоод байгаа юм уу? Юу гэж гутгаж ойлгоод байгаа юм?